huvilbar hara korma Gegeedin emtam budedet gedete Хүмүүний сэтгэлийг хөдөлгөх хүч нь дуу хөгжмийн их шигт нуугдаж байдаг. Монголын ард түмэн бичиг соёлын арвин их өв сантай шигэн хөгжим соёлын шавхагдашгүй арвин их өв сантай билээ. Хүмүүний сэтгэлийг хөгжмийн яруу тансаг ая гişгээр сэрээж, хөдөлгөж, гуниг зовлонгоос ангижруулна гэдэг ертөнцийн гайхамшиг гэлтэй. Чухам энэл гайхамшигыг мэдэрч түмэн улныг зовлон хийгээд зовлонгийн шалтгаанаас салгах их нэгүүлсэнгүй сэтгэлийг тухайн үеийн хутагт хувилгаад гэгээдүүд маань бодис сэтгэлийн гэгэнд боловсруулан нарны цацрагнит түмэн зүгт түгээн тарааж түмний зовлонг бугслаж байсан байх юм. Түүний хамгийн энгийн бөгөөд ойрын жишээ бол бурхадын бүтээлийг гэгээдүүд хөгжимтэй болгон майн мэгзмийг ая дантайгаар аялгуулан уншснаар аялгуутад харин хэмээх төрөл зүйл бий болжээ. Энэ бурхан бодис содваа нарын зүрхэн тарин за мөн тэдгээрийн залбирлыг бол аядан оруулан уншдаг ийм уламжлал байдаг. За ингэж уншсны тус хэрэг ач холбогдол нь юу байдг юм бэ гэхээр тэр бурхан бодис содваа нарын зүрхэн тарин болон тэдгээрийн магтаал залбирлыг аядан оруулж уншснараа тэр бурхан бодис содваа нарын инэрэн нэгүсгүй бодийн сэтгэлийг дурдан хөдөлгөх. За ингэснээр тэгж майн аядан өргөж байгаа хүн нь өөрөө инэрэн нэгүсгүй бодийн сэтгэлийг төрүүлэх гэсэн ийм ач холбогдолтой байдаг. Тийм учраас судар номонд ч гэсэн татсан байдаг. Энэ бурхан бодис содваа нарт бол шүлэглэн магтаж тахил өргөсөн тухайн бодгал бол хамгийн анхан бол бодийн сэтгэлийг үүсгэсэн гэсэн ийм шүн номлол байдаг юм аа. Тийм учраас бурхан бодис содваа нарт бол аливаа нэгэн тарин номыг уншихдаа аялуулан хөгжөөн өгдөг ийм уламжил гарсан болтой юм аа. Буддын 10 ухааны дотроос яг уралхуй ухаан гэсэн аймагт бол яг энэ хэсэг маань орж идэг. Энэ шашны аядан уншлагын төрөл маань өөрөө орж идэг. За буддын ухааны 10 тэр ухаан дотроос уралхуй ухаан дотроос нь бүр наривчилж авч үзэх юм бол дуулан эгшиглэхийн яруу тунгалаг найруулгын төрөл гэсэн бүр энэ төрөл рүү орж үздэг юм аа. Харин Монгол ардын хөгжим талаас нь авч судлах юм бол урай дуудлагын ая аялга гэсэн нэг томоохон төрөл байдаг. Тэр урай дуудлагын ая аялгын төрөл маань өөрөө энгийн бүтэцтэй нэг хэмнэлтэйгээс ахуулаад маш нарийн бүтэцтэй олон хэмнэлтэй ритмтэй ийм төрлүүд тэнд багтж идэг. За жишээлх юм бол энгийн хэмнэлтэй бүтэцтэй хэмнэлтэй ийм төрлүүд гэх юм бол энэ майн мэгзэм орж идэг. Үүнийг нотлох хамгийн том жишээ гэх юм бол өмнө говь аймгаас авсан за мөн бунцаглан хийд, дашчоолон хийд, за гандан тэгчнэлэн хийд гээд олон хийдүүдээс авсан судалгаа нотолж байгаамаа. Энгийн бүтэцтэй гэхээр нэг аяа дахин давтан дуулсан. Бид нар тэрнийг бол тамлаж дуулах гэж ярьдаг. Тамлаж дуулсан ийм хэлбэр хийцтэй. Нэгэ зон бодис сатаг ингээд дахин түүнийгээ давтаж дуулсан. Энэ хэлбэрийг бол бид хүн энгийн хийцтэй, хэлбэртэй, бүтэцтэй гэж авч үзэж байгаамаа. Буддын гүн ухаанд хорвоогийн тодотгол бол зовлон бөгөөд зовлонгоос гитэлж чадсан хүмүүнийг хутагт гэгээд гэж нэрэлсэн байх. Хутагт гэгээдийн шинжийг амар амгалангийн үүдийг нээж амьд бүхний зовлонд нэгүүлсэж оюун ухаан сэргэн амьрлангуйн аз жаргалыг бэлэглэгч төрөлхийн гоц авьяас уйдас чадвартай байгалийн болон оюуны энергийн асар их хүчтэй эгэл бус хүн хэмээн ойлгосоор иржээ. Монголын ард түмний дунд эртнээс нааш түгэн дэлгэрч амьдрал ах уйдан хэрэглэж заншсан нэгэн том уншлаг болох майн мэгзмийг тэрэл гэгээдүүд хутагт хуйлгаад нар ийхүү ая ихшигт зохируулан хэрэглэж аялгуулан унссаар ирсэн бөгөөд тэдгээрийн тухай мэдлэг мэдээллүүдийг өгөх нь энэ хүн нэвтрүүлгийн зорилго билээ. Айдангийн тухай бол
одоо судал шасцур олон бий. Ялангуяа хөгжмийн системийг бол одоо ая дангийн хэрхэн одоо аялах вэ? Мөн одоо бие намжир байдал болоод мөн түүнийг одоо ямар хөө сэтгэлээр одоо унших вэ? Мөн одоо түүнийг цээрлэх гэмүүд юу байх вэ гэдгийг тов тоцохоо заасан байдаг. Ая данг бол ихэнхдээ бол бясалгалын одоо тийм аялал, гүр дуулал маягаар бол зохиож исэн байдаг. Жишээлбэл одоо богд цонхов бол бодмирын зэрэгээ зохиосон. Бодмирын их бодмирын зэрэгээ бол 47 сүйдэстэйтэй зохиогоод за мөн бол 61 сүйдэстэйтэй бага дунд бодмирын зэрэг. За мөн түүний дараагаар бол хамгийн бага одоо бодмирын зэрэгээ зохиосон. За энэ нь бол зөвхөн одоо хүмүүс тэр гүр дуулал маягаар дуулж бясалгаж явах зориулсан байдаг. Майныг ая дангаар татах, за мөн одоо майн хөгжөөх гэсэн ийм одоо ойлголт зан үйлүүд байдаг юм аа. Тэгэхээр энэ майн гэдэг маань бол инэр нэгүсгийн тэнгэр бод садва жангараасыг бурхны бол зүрхэн тарина. Тэгээ энэ жангараасыг бурхны зүрхэн тарныг л одоо ая данд оруулан татах, ая данд оруулан хөгжөөх гэсэн ийм одоо ойлголт юм аа. За ингэсний гол зорилго нь юу байдаг вэ гэхээр тэр инэрэн нэгүсхүү жангараасыг бурхны бодийн сэтгэлийг тааллыг одоо дөрвдөн хөтөлгөх. За мөн одоо майн татаж байгаа хөгжөөж байгаа хүмүүс маань өөрсдөө мөн инэрэн нэгүсгүй бодийн сэтгэлийг амар хялбар төрүүлэх. За мөн ингэж одоо майныг одоо аялан татаж байгаа хөгжөөж байгаа энэ аялгууг сонсож байгаа хүмүүс ч гэсэн тэр инэрэн нэгүсгүй бодийн сэтгэлийг төрүүлэх гэсэн ийм одоо ач холбогдолтой. За нэгэнт Gegeedin egshiglent дууны тухай ярьж байгаа болохоор би нэг дууны тухай бас дурдж өнгөрмөр санагдаж байна л да. Энэ юу гэхээр хүүхэн утгатай гэдэг алдартай утгатын тухай. За манай Монгол орон даяар мэддэг баруун өрийн бэлзуухай, за баруун өрийн бэлзуухайч гэж нэрлэдэг. Баян баргын манай энтер гэдэг энэ манай хүүхэн утгатын намтартай холбоотой дуу байдаг л да. Гэхдээ одоо миний сүүлийн үед олсон ялангуяа одоо Ахмад дуучин амгалан байгаас бичиж авсан энэ даргангад голдуу дуулдаг хүүхэн утгатын 64 бадаг дуу гэж байгаа. Тэгэхээр энэ дуу юугаараа их өөрөм сонсогдтой юм бэ гэхээр зэрэг энэ бусад нутагт ер нь тийм учир холбогдолтой гэдэг нь сайн мэдэгдээгүй. Гэтэл даргангад болохоор энэ нь бол бүүвэн дуулдаг. Өөрөөр хэлбэл хүүхэд бүүвэлэх, тайтгаруулах, одоо амрааж нойрсуулахад бол энэ хүүхэн утгатын энэ 64 бадаг дуунаас аялаад тэгээд хүүхдийг бол сайхан амгалан тайван унтуулж амраадаг. Ийм сонин бүтээлүүд манай Gegeed утгатуудын энэ одоо egshiglent ертөнц дотор хувь нэмрээ оруулсан байна. Аялгуут майн мэгзэн гэдэг шарын шашныг үндэслэгч богд зонхын ялгуулсан гурван бурхантай бийцүүлэн бясалгаж залбирал үйлддэг дуу түншлэг бөгөөд майн мэгзмийг сүсгтэн олон хөгжөөж ирсэн уламжлалтай. Дүнчүр майныг хөгжөөвөл дүнчүр уншсантай адил чанартай хэмээн үздэг гэжээ. Майн мэгзмийн аялгуун тухайн нутгийн хэв шинжийг харуулсан байдаг бөгөөд түүнээсээ шалтгаалan майнын аялгуун намбад төрөх, нуглаа, хаялга, цохилго, чимгэлэл зэрэг онцгой өвөрмөц өөрөөр байдаг байна. Майн хөгжөөх гэж бас байгаа. За тэр майн хөгжөөх гэдэгт болохоор аврал гурван чухаг, дүнчүүр майн, за мөн молон тооны зохиосон эцэг эхийн ач тусыг хариулах майн гэд олон майныг хөгжөөж хотол одоо тэр айл хотлоороо бүр тойрч суугаад ялангуяа цагаан сарын өмнөх битүүний шөнө бөөнөрөө ингэж бүр хөгжөөдөг байсан ийм уламжлалтай ард түмэн билээ. За тэгээ ая аялганы хувьд бол нутаг нутгийн бас тодорхой хэмжээний өөр ялгаа байдаг. Жишээлх юм бол одоо өндөр уулархаг жишээлбэл ар хангай, өөр хангай, завхан гэдэг одоо уулархаг нутагтай ард түмнүүд бол юм богино хэмжээтэй дахин түүнийгээ давтсан хэлбэртэй. Тэгээ яг тэр өндөр уулархаг газар нутгаа дагсан юм онцлогтойгоор ая данг одоо эгшиглүүлдэг байсан бол говь, дорн говь ч юм уу, дунд говь ч гэдэг юм уу одоо тал хээрийн нутаг дэвсгэртэй хүмүүс болохоор нэлээд уртаар одоо дээдлнийх чи хагас нут хүртэл ингэж уртаар эгшиглүүлдэг юм бас өөр өвөрмөц онцлогтой байжээ. Энэ бүгдээс харахад бол нутаг нутгийн онцлог. За дээр нь аялга, үг хиллэг гэсэн олон онцлогуудыг бас наривчилж цаашид судлах шаардлагатай. Ийм учраас майн, мэгзэм, ерний шашны уншлаг, ая дан
эдгээр бүхэл зүйлийг бол ганцхан хөгжим судлал биш, угсаатны зүй, түүх, археолог, мөн одоо хөгжим судлаас гадна соёл судлал, шашин судлал гээд олон шинжлэх ухаанууд хамтарч судлах юм бол нэгэн томоохон дөрвтэй бүтээл одоо судалгааны том бүтээл гарах юм боломжтой юм аа. Уншлаг болон тус тустай бол айдантай байна. За яг одоо их хүрээнд бол бас тийм онцлог одоо хурлын ая дангууд бол үүссэн. Жанлуу цогцол буюу манайхан ажилт эдийн дээдийн хаялагчид гэдэг мөн бас цагийг тохируулагч залруулдаг. За энэ ая данг бол бас хоёр янзын ая дан байгаа. За энэ нь бол бас утга агуулгын бол бас өндөр гэгэнийг одоо зохиосон гэдэг амын яриа бий. Тэгээ утга нь бол ерөөсө тухайн үед одоо тийм энерги одоо гасалж ялангуяа бол сансар нирваны завсарт одоо завсраас одоо хагасж нирваныг одоо өгүүлж байгаа. За амтнаа төсөөлөх юм бол одоо хавханд олсон одоо ийм янзах одоо хавхнаас гарахыг хүсэж эхийг одоо хүсэж тэмүүлж байгаа мэт. Ийм одоо утга айлгуу агуулсан ийм зохиол гэдэг. Майныг аялан одоо хөгжөөх, татах гэдэг дээр бол ийм хоёр төрлийн ойлголт байх шиг байгаа юм. Нэг нь бол нийт даяараа майн хөгжөөх гэсэн нэг ийм ойлголт байгаа. За нөгөөх нь бол хурал номын зан үйлд бол майн татах гэсэн ийм хоёр өөр төрлийн ойлголт байдаг. За майн хөгжөөх гэдэг маань бол одоо олон сүстэн олон бүгдээрээ нийлээд тухайн майныг бол дүнчүүр болтол нь хөгжөөх буюу үржүүлэхийн аргаар хэрэглэн тэр майныг үржүүлж олон тоонд нь богино хугацаанд одоо хүрэх гэсэн ийм нэг зан үйл байна. За нөгөө нэг нь болохоор хурлын хурал номын үйл ажиллагаанд лам нар бол одоо тэр майныг аялуулан татах. Ялангуяа нэг лам нь голлон татаад нөгөө бусад лам нар нь бол одоо төрлөг хийх маягаар татдаг ийм зан үйл байгаамаа. Майнууд бол цаанаа бол бүгдээрээ өөр өөрсдийн учир холбоотой. Ерөнхийдөө голлож бол Жангарайсаг бурхны энэрг нэгүсгүй бодийн сэтгэлийг одоо төрүүлэх, тэр бодийн сэтгэлийг уншиж байгаа хүн болон сонсож байгаа сүстэн олонд бол төрүүлэхэд зорьсон. За энийг одоо сонсноороо их болсон 6 зүйлийн хамаг амьтад тэр зовлон инлээсээ хагацаж амгалан жаргаланд хүрэх гэсэн ийм зорилгоор татсан майнууд байдаг. Хурлын уншлагын нэгэн өвөрмөц зүйл бол майн татах буюу майныг аялгуулан яруу сайхнаар ихшиглүүлэх зан үйл юм. Майн унших, түүнийг аялгуулан хөгжөөх, мөн сонирдон сонссноор сүсгтэн олонд чухам ямар хэрэгтэй, хүний сэтгэлд хэрхэн хүрдэг, яаж нөлөөлдөг гэд хүнд тусах цаад мөн чанар нь адил боловч унших, сонсох хэлбэрийн хувьд өөр өөрийн онцлогоор илрэн гардаг. За хурлын уншлаг болоод мөн одоо бодол бясалгалыг бол энэ аялгуулж одоо уншснаар одоо тэр өөрийн одоо дотоод сэтгэлийг баясгах, мөн одоо хөг их шиг аялгуугаар бусдыг баясгах. За мөн бол одоо цаашлаад бурхан шүтээнийг одоо баясгах, хөгжөөх ийм одоо тус эрдэмтэй. Тэгээ судар номонд тэмдэглэснээр бол энэ бурхан бодис садваа нарт шүлэглэн мөн аялан одоо магтаал өргөвөөс тэрхүү бод гал маань бол энэ тэргүүнээ бодийн сэтгэлийг үүсгдэг гэсэн ийм одоо номлол байдаг. За ийм учраас бол энэ бурхтын тарин номыг бол хөгжөөн аялуулан унших юм бол тус эрдэм ихтэй гэж үздэг юм аа. Gegeedin эgshiglent ертөнцид бий болсон аялгууд таринуудыг өдөр бүхэн ихшиглүүлж зохих хэмжээнд ард түмний сонорт хүргэж таниулан мэдүүлж байхаар зорино. Өөрийн үйл ажиллагаатайгаа холбон ажиллаж байгаа газар бол зан бацрын нэрмжит дүрслэх урлагийн музейн хамт олон бөгөөд музейн үзмрийн танхимуудад өндөр гэгээний аялгуулан зохиосон жанлав цогцол хэмээх бүтээлийг ийхүү амилуулан анирдуулсаар байна. Монгол улс бол 13-аас 14 дугаар зууны үед улс төрийнхөө хувьд бол нэлээд суларсан байсан. Тэгвч одоо соёл урлагийн хувьд бол маш өндөр түвшинд хөгжиж исэн. За энэ үед бол олон урлагийн мастерууд төрж гарч ирсэн. Нэг бол яах аргагүй өндөр гэгээн анх дугаар багж явцсан дам бутгах юм аа. Тэгэхээр өндөр гэгээн явцсан дам бутгахт бол шашны одоо Gegeedin хутгад хүний хувьд бол
шашныгаа номлохоос гадна одоо урлагийн сайхан бүтээлүүд хийснийг та бүхэн мэдж байгаа. Мөн түнчлэн одоо яруу найрагч бичгийн эрдэмд онцгой хүн байсан. Өнөөдрийн зохиолын одоо нэг гол агшин болсон одоо жанлуу цогцол буюу Азтекийн дээдийг хайрлагчд гэдэг энэ ном байдаг. За энэ номыг бол одоо 1695 он зохиосон гэж байдаг. За мөн энийг бол одоо энэ галдан бушгт алхахын одоо хямралдааныг даахын тухайд одоо зохиосон гэж ингэж үздэг. Жанлуу цогцол бүтээл нь бол одоо дүнчүр удаа унших юм бол цагийн самууныг арилгадаг гэж ярьдаг. Тэгээ өөрөө энэ бүтээлээ бол яруу найргийн хэлбэрээр бичээд ая там зохиосон байгаа. Тэгэхээр манайх бол музейд бол дүрслэх урлагийн бүтээлүүдийг үзүүлж одоо өндөр гэгэний өөрийнх нь тэр бүтээлээ яаж тойруулж ясныг бүрэн дүүрэн ойлгуулах, өндөр гэгэний бүтээлийн үзэл санааг дэлгэрүүлж хөгжүүлэхэд одоо ямар юм хийх вэ гэж ирж хайж исэн. Тэгэхээр одоо бид нар бол музейдээ үйлдэлээрээ жанлуу цогцлмод бол явуулдаг юм аа. Өндөр гэгээн зан назрын оруулсан хувь нэмрийг бол яг энэ одоо энгийн ард түмэнд дэлгэрүүлсэн хувь нэмрийг дурдахгүй байхын аргагүй. Ялангуяа Германийн ураад урлагийн одоо ая төрлийн энгийн хүнд төлөв бол янгийн энэ одоо бэр заяд гэдэг зүйлийг бол яалтчгүй одоо Монголд түгээн дэлгэрүүлж өөрийн гэсэн хувь нэмрээ оруулсан хүн юм аа. Жанлуу цогцолмоо бүтээлийг явуулснараа бол одоо энэ хүнийг олон талаас нь харуулах боломж олдож байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо энэ хүн бол зөвхөн одоо уран баримлж улс төрч соён гэгээрүүлэгч байсан төдийгүй энэ хүн бол өөрөө бас бичгийн их өндөр соёлтой яруу найрагч хөгжмийн хариастай хүн байсан гэдгийг одоо харуулахыг зорддог юм. Маань мэгзмийн ая дангийн химнэл их олон төрөл байдаг өгөөд Монгол ардын дуу шиг аялгуулж дуулахгүйч дуулахаас богино ярихаас өөр үглэж дуулдаг ажээ. Монгол мааны хөгжөөлийг өөрийн авиас бэлэг арга ухаанаар түмэн олон түгээн хүргэж ноён хутагтын аврал гурван чухаг өндөр гэгээний жанлуу цогцол зэрэг олон сайхан бүтээлийг аялгуулан дуулж амьдуулан хүргэсэн залуу дуучны яриаг одоо сонсъё. Зан назрын нэрмжит дүрслэх урлагийн музей өөрийн үзүүрийн танхимдаа өндөр гэгэний одоо зохиосон жанлуу цогцлмоо бүтээлийг өдөр болгон ингэж явуулж байгаа нь ард түмэнд түүнийг зөвхөн баримл хийж, зураг зурж, улс төр болон бусад одоо авиас дээр нэмэгдүүлэн хөгжмийн бүтээл, дуулаачийн бүтээлийг бүтээдэг одоо хүн байсныг илүү тодорхой ойлгуулж байгаамаа. Дуу бол тарин юм гэсэн үг байдаг. Маань мэгзмийг аялгуулан унших нь өнгөн талдаа сонсоход дуу дуулаад байгаа юм шиг харагдахч цаад мөн чанар нь маань уншиж бод сэтгэлийн амар амгалан бүтээж байгаа явдал юм.
Маань мэгзмийн аялгау нь Монгол ардын хөгжмийн бүтцийн урьа дуудлагын аялгауны төрөлд хамаардаг. Учир нь хамгийн энгийн бүтэцтэй, ганцхан химнэлтэй аялга, дуудлага, нэлээд нарийн бүтэц химнэлтэй цол дуудлагын аялгау хүртэл ордог. Хүний сэтгэл гэдэг бол оломгүй далай юм байна. Тэгээд тэр оломгүй далайн давуулгаатай байх, намуухан байхыг сэтгэлийн илрэлтэй харьцуулж зүйрлж ойлгож болмоор юм шиг надад санагдаж байгаа. Жишээлбэл хүн гомдох, баярлах, эсвэл айх энэ болгон бол далайн давуулга. Хүний амьдралын хамгийн жаргалтай зүйл бол сэтгэлийн амар амгалан байх. Тэгэхээр сэтгэлийн амар амгалан байх, түмэн олноо амгалан сайхан байлгахыг тэр тухайн үеийн хамгийн өндөр боловсролтой усуд бол гэгедүүд нь байсан байж таарна. Тэр гэгедүүд судалж, мэдээд тэгээд хүний сэтгэлийн амар амгаланг олохын тулд ямар үйлдэл дээр вэ гэж бодоод тэгээд миний ойлгож байгаагаар бол аятай тарныг өөрийн номыг аятай болгож уншуулж ингэж олон түмэнд хүргэе гэж бодсон болов уу гэж бодож байна. Тухайн цаг үед бүх гэгээд өөрийнхөө номыг ая дуутай тарин бүгдийг ингээд хөгжмөнтэй болгож уншуулна гэдэг чинь тухайн үед чинь олон нийтийн мэдээллийн хэрэгсэл гэж байгаагүй, телевиз радио гэж байгаагүй. Тэгэхээр тэр телевиз радионы оронд олонд маш хурдтайгаар түгээх, олон хүмүүсийг тайвшруулах, ойлгуулах, сайн зүйлд хөтлөх энэ боломжийг аятай таринууд, аятай номнууд маань хүргэсэн байна. Хүчит 6 үсгийг хөгжөөд болгон уншивас хүйтэн таммын орон хүргэлүви аварё мани бадме Аврал 3 чухаг гэдэг бүтээлийг бас дуулсан байгаа. Аврал 3 чухаг бүтээл нь бол Монгол майны хөгжүүл. Түүнд бол үгийн сайтар сонсох юм бол маш олон хүний амьдрал, аж байдал, оюун санааны сэргээлт тэр дотор явж идэг. Өндөр гэгээн зан үзрийн талаарх зохиол бүтээл намтад төвд их сурвалжуудыг судалж явах явцад яахахгүй бол өндөр гэгээний энэ айдан түүний зохиол бүтээлтэй холбоотой гол гарч ирдэг. Тийм учраас бол айл оюутан байхаас эхлээд өндөр гэгээний энэ хурлын айдан зан үйл гэдэг манай хурл утас багш бол энийг голчлон судлахыг бол надад судалгааны чиглэл болгосон. Тэгээ энэ явцад ингээ харж яхад бол ерөөсөө тэр айдан яаж хэдийн янз байдгийг хүрээний айдан хаанаас үүсв, хурлын зан үйл яаж үүсв, тэр хурлын зан үйл монголчууд өөрсдийн зохиол бүтээл нь хэр шингэж үү. За тэнд бол egshiglent бас монголчууд яаж зохиож төвдөөс онцлогдох ялгаа юу байна уу гэдэг энэ чиглэлийг бол голчлон судалж ирэх. Энэ бол лам хүмүүсийн жинхэнэ дотоодоос юмыг гаргаж ирж тэнд бол жинхэнэ буддийн шашин иргэншиж байжээ. Тэнд бол жинхэнэ Монголын буддизм байна гэдэг зүйл энэ зүйлээр бол харагдана гэдэг ийм судалгааны чиглэл өгч энэ талаар судалж байсан л да. Тэгээ энэ талаар бол би дипломын магистрийн зэрэгээ хамгаалж ирсэн. За мөн бүтээлийн судалгаа хийх үед докторийн ажлыг гориулсан сэдвүүд ч гэсэн энэтэй холбоотой судалгааны зүйлүүд гарч ирсэн л дээ. Gegeedin egshiglent ертөнцид олон төрлийн аялгууд тарин багтах өгөөд бүгд өөрийн утга учир тус иргэднийг агуулсан бүтээлүүд юм. Манай Баянгар аймгийн нутагт байдаг чин сүзэгт номын хааны хийд буюу Галуу цумын 5 дугаар багийн нутагт байгаа энэ хийдэд 1701 онд мэндэлсэн чин сүзэгт номын хааны ангадугаар дүр ловсон норов ширүү дараагийн дүр ловсон дандар баянчиг 3 дугаар дүр бадам дөрж нарын зохиосон гүр дууны бичиг гэдэг ийм судар байдаг. За энэ судар маань сүм хийдийн хурал номын янг буюу тэр гүр дууны ихшгийг бол
бүтээсэн ийм одоогоор хэлбэл дууны нотны судар юм байгаа. Энэ өнөөдөр Баян-Хонгор аймгийн орон нутгийн судлах музейд хадгалагдаж байгаа. Тэгэхээр энэ гүр дуу гэдэг маань юу вэ гэхээр зэрэг үнэн хэрэгтээ бол шашин номын зан үйл бясалгалын дуу. Энэ бол өнгөн талдаа дууны аялгуу яваад байгаа юм шиг цаанаа бол одоо аглаг даяаны бясалгалыг гүнзгийрүүлэхэд зориулсан ийм дуунуудыг хэлж байгаа. Дээр нь дахиад одоо Монгол уртын дууны бас их шиг аялгууны дотор оролцоод явж яадаг ийм сонин сайхан бүтээл байна. Майны ая дангуудыг ингээд сонсоод байхад бол ерөнхий ая дангийн хөг нь ямар шүү байна гэхлээр тэр Бурхны шашны хоосон чанар болоод бодийн сэтгэлийг төрүүлсэн хүн энэ одоо хоосон чанар болон бодийн сэтгэлээр их усан 6 зүйлийн хамаг амьтанд хандах юм бол ямар шүү одоо чих хандлагаар ямар шүү байдлаар ямар сэтгэлийн хөдлөөр энэ хүмүүсийг хайрлан инэрх вэ гэсэн энэ л одоо хөг аялгууг бол гаргаж ирсэн ийм аялгуунууд л байдаг юм болов уу гэж боддог юм аа. Зарим майныг татах үе гэж бий бөгөөд тухайлбал Норов Бадан майныг өндөр гэгээний таалал барьсан дүйчин өдөр жилд ганц л удаа татдаг уламжлалтай бөгөөд ая дан татгад цээрэлдэг зан үйлч бас байдаг байна. Өндөргийн занууд бол одоо 16 сүүлдтэйдээ бол энэ ласт бол одоо морилж 2 жил гаруй ингэж банчмаг 7 ламд бол бараалхаж ном эзэн үзэж байгаа нутагтаа буцаж ирсэн. За тэгээд тэр ласын одоо их хөрөөлийн цагаан сая их хөрөөлд бол бас морилсан байдаг. За энэ үед бол одоо ласын одоо сүсгтнүүд тэнд бол их тийм маань хөгжөөж байхыг ингээ хараад тэгээд энээс одоо санаа аваад одоо Норов Бадан майныг зохиосон гэдэг. За энэ тухай бол манай Гандан хэдийн сурж Девосон багш бол хэлж ирсэн. За ер нь бол энэ ласын одоо энэ сүсгтнүүдийн маань татж байгаа энэ аяыг усны дууныхаа аятаа ингэж хөг их шиг холбоод ингээд Норов Бадан гэдэг майныг зохиосон юм аа. За Норов Бадан майн бол өндөр гэгээний бол одоо тийм бясалгал бүтээлийн хамгийн одоо оргил шин болсон тийм бүтээл юм аа. Яг тэгвэл өндөр гэгийн бол энэ одоо майныг бүтээхгүй арга гэдэг зохиолоо зохиосон. За түүний дараагаар бол тэр бүгдийнхээ утга шимийг багтаагаад ингээд Норов Бадан майн гэдэг энэ бүх одоо бодол бясалгал аяг шиг бүх юм шингээсэн ийм зохиол юм аа гэж ингэж хэлж ирсэн. Ая данг бол одоо хөгжмийн сэстэд юу гэж нөхөр одоо жилийн одоо дүүчин өдөр, за мөн одоо сарын дүүчин өдөр, за мөн олон одоо сүсгтэн одоо хоромжуулсан цаг үе, за мөн одоо баяр хормын үед бол нийтээр бол аялгуулан уншиж, за мөн тэр одоо их шиг аялгуунд одоо мэрэгсэн түүний утга цохилдсон тийм аялгуугаа нийтэд одоо унших юм бол одоо хамгийн одоо дээд тус эрдэмтэй мөн басад арилан гиг дотор бүгд арилаад тэгээд одоо амгалан жарлангаа олмоо гэж ингэж тэмдэглэсэн байгаа. Тийм учраас бол энэ номыг бол аялгуулан уншина гэдэг маань мөн өөрийн сэтгэлийг баясгахаас гадна бусад сүсгтнийг баясгах мөн тэр аялгууг одоо сонссноор бол сэтгэлийг боловсруулна гэсэн тийм гүн утгыг бол агуулсан байдаг. Цагаан сарын 14-нд бол одоо юу жилд нэг удаа зөвхөн болвол цогчин одоо их хүндэд бол энэ Норов Бадан майныг одоо аялгау их шигийн ёсоор татдаг. За мөн дүнжин гаруй одоо бог дүнжин гаруй тахих үед бол бас энэ одоо майныхан зөвхөн түнжүүрийг хийдэг байсан гэж. За мөн зарим нэг одоо айл юм уу басад ихтэй газар бол энэ майны түнжүүрийн татахт бол бүтэн жилийн бастай арилдаг гэсэн ийм одоо утга учиртай байдаг. Тэгээ өндөр гэгээ маань бол энэ майна нэрийн хүртэл одоо Норов Бадан гэж нэрлсэн бол цаанаа бол майны 6 үсгийн гол утгыг бол илэрхийлсэн ийм одоо нэртэй. Тэгээ Норов Бадан майны маань ая бол их сайхан одоо ялангуяа Монгол түмний одоо язгуур уртын дуу тэргүүт Монгол түмний одоо энэ ертөнцийг ойлгож инэрэн нэгүүлсэх тэр хайр инэрлийг сэтгэлийг яаж илэрхийлэх тэр хөг аялгыг бол энэ майныг татах аялгуунд авал шингээж өгсөн юм болов уу гэж боддог. Тэгээ энэ Норов Бадан майны тэн дээр гарч байгаа номын үг утгууд, за үгээр илэрхийлж байгаа аялгуунууд нь үнэхээр их сонин содон сайхан гайхамшигтай байдаг. Майныг бол хөгжөөхтөө ард түмэн
шууд одоо утгаар нь ингээд төвдийн одоо тэр уншдаг уншлагууд юм уу эсвэл одоо энэ энтхигийн уншдаг уншлагуудыг шууд утгаар нь авч орж ирээгүй. Үүнд бол жишээлбэл одоо морины цол дуудах ч юм уу эсвэл одоо ерөөл айлдах таа ч юм уу тэр яг тийм эсвэл бөөгийн тэр дуудлага энэ төр гэл олон юмнууд байдаг. Тэр дуудлагын тийм жижиг урай дуудлагын аялгуудыг шууд одоо Монгол аялга дээрээ оруулж ирсэн байдаг. Тийм учраас энгийн ард түмний тунд маш хурдтай түгэнд харгасан байдаг. Шууд ингээд тэр тухайн шашны энтхгээс ч юм уу төвдөөс ч юм уу орж ирсэн шашны одоо ялангуяа мэдхгүй одоо жишээлбэл одоо мегмизээ видер чин жанараасаа дэми чин бо амбужин биан дүтэн малж унзасаа ганчин хавиж өгсөн цохол улсан даггүй шавлаа салван тавь гэсэн ийм үгийг ард түмэн шууд уншина гэхээр хүлээж авахгүй. Тэрийг хүлээж авуулахын тулд тухайн ард түмний өөрсдийнх нь одоо яг ардын дууны аялга ялангуяа одоо пентатоник үгүй юу 5 их шигтийн юм дүрмийг одоо ашиглаж тэр аялганд оруулж ирснээрээ ард түмэн түүний хүлээж авах нь илүү хялбар болсон. Тэрнээс зүгээр ямар нэгэн аялгагүй одоо тийм унших юм бол түүнийг бол хүмүүс хүлээж авах нь төдийл бас сайн биш. Тэр утгаараа яг бидний тэр монголчуудын өөрсдийнх нь бүр язгуур хэрглэж исэн тэр аялганд одоо инх хөөслөгч юм уу одоо тэр аялгыг оруулж ирснээрээ ард түмэн бас түүнийг илүү хүлээж авах юм аа. Нор бадам маань гэдэг маань бол өндөр гийн зан базар богдын маань зохиосон алдартай гайхамшигтай маань байдаг. Нор бадам гэж нэрийнх нь утга бол норв гэдэг маань бол чанбан нэрдэн, бадам гэдэг маань бол линхуа гэсэн үг. Тэгэхээр энэ чанбан нэрдэн, линхуа гэдэг хоёр нэр маань бол майны 6 үсгийн үндсэн гол утга нь байдаг юм аа. За энэ хоёр сэтгэлийг хөгжүүлж чадсан хүнийг бол одоо бурхан болж гэгээрлээ гэсэн ийм ойлголт байдаг. Тэгэхээр энэ майны 6 үсэг дотор бол бурхан багшийн сургаалын бүх утга шимүүд бол хураагдсан байдаг гэдэг нь бол ийм учиртай. Ер нь бол хүрээнд бол нийтдээ бол одоо хурлын зан үйлд 8 төрлийн майн бол татж ирсэн. 8 төрлийн. За үүнээс бол хамгийн одоо их майн бол нор бадам майн байгаа. За үүний дараа бол пад хамжид өндөргийн зөвлөсөн байна. За мөн түгжид агнет гэдэг майн. За мөн лас майн гэж байдаг. За лас майныг бол сүүлд одоо шажин хуваагдахын одоо бэлэгтэй маа гэдэг сүүлд одоо татхыг хоригдсан. Тэгээд одоо баг мастагдах төгсөн юм маань байна. За мөн түүнээс гадна сүсгтнүүд өөрсдөө одоо майныг одоо аяг шиг оруулан татдаг. Одоогоор бол судлаа 17-8 орчим маань байна. Одоо манайхны түгээмэл яасан дүнчгөр маань гэдэг манайхан аялгуул уншиж байгаа. За мөн одоо номхон далаа маань гихцгийн одоо олон одоо майнууд бол байна. Энэ бол сүсгтнүүд өөрсдөө одоо нийтээр цуглаад ингээ майныг хөгжөөдөг ийм хөг аялгуу юм байна. Хөг их шиг аялгууны ард түмний хамгийн одоо иргэншсэн зүйл бол майн хөгжих байдаг. За майн хөгжих маань бол монголчуудын дунд одоо судлаачдын үзэж байгаа нэг 17-8 майн бол байгаа. За түүнээс бол манайхны хамгийн түгээмэл дэлгэсэн бол одоо дүнчгөр майныг хөгжих байна. Энэ дүнчгөр майныг хөгжих маань бол одоо тэр дотоод сэтгэл зүйн бясалгал энэ бүгдийг одоо шингээсэн хөг их шиг аялгуу бурхан шний бясалгалын одоо гүр дуудлын нэг одоо жишээ муу юм аа. Майн мэгзмийн айдан гэдэг зүйл бол мэдээж хэрэг буддын шашин Монголд 3 удаа түгэн дэлгэрсэнтэй шууд холбоотой байдаг. За мэдээж эхний дэлгэрэлт бол бид нэр хүннөө гүрэнтэй холбодог, хоёр дахь дэлгэрэлтийг юан гүрэнтэй холбодог. Тэгэхээр 3 дахь дэлгэрэлтийг бол өндөр гэгийн зан базартай бол яахын аргагүй шууд бид холбож үздэг билээ. За ингээд зан базарын яг энэ дэглэсэн оройн ерөөл гэдэг энэ маш том майн байдаг. За энэ бол түрүүн дурдсан 4-р багш өөрийнхөө багш болох 4-р богд Ванчин богд багштай одоо зориулж энэ дээр яг яаж ягнах, яаж ян татах талаарх энэ одоо дэг сургуулийг бол өөрөө боловсруулсан. Түүнийхээ одоо тэр хэлбрээр нь ялангуяа хангай талынхан бол илүү их одоо яг тэр хэлбрээр нь ягнаж ян татах ийм байдлаар майнаа хөгжөөдөг бас янгаа татдаг юм байжээ. Ургадын бясалгал байгаа. Ялангуяа 10 хангал дошгодын бясалгал жишээлбэл одоо махгал бурхны, жамсран бурхны, намсрай бурхны ламын одоо залбирлууд байж байгаа. Тэгэхээр энэ залбирал дуу энэ гүр дууг дуулахдаа бол манай нутгийнхаа яадаг вэхээр зэрэг одоо арцгүйж асаагаад за тэгээд бурхан шүтээнийхээ өмнө залбираад нүдээ хагас санаад тэгээд бол бясалгаж дуулдаг ийм дуунууд байдаг. Одоо тайзны дуунуудтай адил тийм үзэгчд рүү харсан одоо инээж хөхөрсөн байдалтай биш.
За гүн гүнзгий бясалгасан байдалтай дуусдаг. Энэ дууг бол гүр дуу гэж байна. Тэгэхээр энэ бол одоо манай Монгол буддийн урлагийн нэг давтагдшгүй сонирхолтой хэлбэр болоод ингээд Монгол уртын дуутай нийлээд ийм маш сонин сайхан урлагийг бүтээсэн хөгжмийн нот бичлэгүүд нь байж идэг. За ганцхан тэрийг одоо тайлж унших, судлах ийм л ажил одоо бидэнд үлдээд байгаа. Майн татах ёсыг бол авж үлдсэн газар нь бол Монгол орн гэж одоо хуучууд бол хэлдэг. Харин майн хөгжөөх ёс нь бол одоо төвдөж тэр Монголч гэсэн бол их байдаг юм аа. Монголчууд бидэнд тайвшрал, төвчээр, тайтгарал гурав хэрэгтэй. Энэ цаг үед бол яалтчгүй энэ тайвшрал, тайтгарал, төвчээр гурав хэрэгтэй байгаа учраас дээдэс Gegeedin зохиосон бүтээлүүдийг аятай бүтээсэн энэ бүтээлүүдийг сонсож тайтгарах юм бол илүү их сайхан болох болов гэж бодож энэ Gegeedin бүтээл гэдэг цомгийг гаргасан юм. Тэгээд энэ Gegeedin бүтээл гэдэг цомогт бол өндөр богдын маань зохиосон жанлаг цогцлмаа гэдэг бүтээл орсон. Энэ өндөр Gegeedin маань бүтээлийг бол дүнчүр удаа буюу одоо бидний хэлдэг тоогоор бол 10-100 сая удаа уншвал Монгол түмний заяа төвшин байх юм өрөөлтэй ном учраас бүгд сонсоод цаашид дэлгэрүүлээд бүгдээрээ уншдаг болох юм бол нөгөө одоогийн цаг үеийн нийгэмд хэрэгтэй байгаа тайвшрал, тайтгарал, төвчээр гурав бие цогцост оюун бодол бүрдэх бахаа гэж би бодсон юм. Аялгууд тариныг уншиж байгаа, сонсож байгаа бүгд бодийн сэтгэлийг төрүүлэх бөгөөд хүний сэтгэл сайхан дуу сонсоод тайвширч тайтгардаг бол аялгууд тарин сонсоод хэрхэн хөглөгдөж бодийн сэтгэлд хөдлөгдөх нь тодорхой ажээ.